Энэ олондгийн бүх элемент нь иррационал тоо байх дэд олондгийг олоо гэж. За, үегүй төгсгөлгүй аравтын тодорхойг иррационал тоо гэдэг. За, тэгвэл язгуур дор 5 гэдэг маань үегүй төгсгөлгүй аравтын тодорхой учраас иррационал тоо мөн. Пи тоо гэдэг маань бас иррационал тоо мөн. Харин энэ тоо маань үет аравтын тодорхой учраас рационал тоо болно. За, дараа нь тэг гэдэг тоо маань рационал тоо. Дараа нь 7 язгуур дор 3 гэдэг маань иррационал тоо. 7-ны 12 гэдэг тоо маань мөн рационал тоо. Рационал тоо. За, язгуур дор 25 гэдэг маань язгуураас 25 гарчих учраас энэ бас иррационал тоо. Рационал тоо байна. За, тэгвэл бид нарт гурван ширхэг иррационал тоо байгаа юм байна. Ингээд D хариулт байх нь.